Тэгэхээр гандан давж Жигзүүн лама тэр нэрийн бид нар хаяа тэгээд чойносон. Лам болохоор сайхан нь юу вэ? Сайхан уу? Сайхан нь бол хүмүүс буян үлдэнэ. Ер нь буяны чиглэлтэй шүү дээ. Угаасаа буяны юм чи. Том болоод ямар лам болох вэ? Том лам. Ямар ч байсан би нүгэл үдгүй лам. Одоо аль гурал сууж, гандан дээр сууж. Аа, Монголын мартын бурхан шашинтай дүү Гандан тэгшин хийдэн дарчаамал татсан сурна. Лам болоод ер нь номнуудаа сурах уу, хэцүү ном нар ном байна уу? Хэцүү ном уу? Жанлан цогцол дээр нэг гацчихсан да. Ер нь бол ном гайгүй чэйжтэй гэж байна. Гайгүй. Тэгэхээр Сурцсан. Нэг 7 хоног. Миний л одоо биширдэг лам бол Далай лам. Яагаад? Далай лам бол ер нь манай Монголын лам нарын бодвол арай ариун. Одоо үдийг насалчаад эхнэрчгүй хүүхэдчгүй. Одоо ирээд одоо та нар маань юунд битгий шунал алх мөнгө гээл манайд занаад гээд эргүүлээд яваа явахын оронд харин ном л гэж эргүүлж За, их баярлалаа..